2000 оноос эхлээд халелуя цуглаанд одоо явдаг болсон. Тэгээд энэ цуглаанд очиод бурхны сайн мэдээ сонсоход бурхнаас мэрэгэн оюухан хүч чадал баяр баясгалан амар тайван гайхамшигтай зүйлүүдийг бурхан бидэнд бас ивэлээрээ өгдөг юм байна. Энэ дэлхий дээр бид нар амьдрахад хэрэгтэй бүхэл зүйлийг ариун Библиэд бүгдийг зааж өгсөн байна гэдгийг ойлгосон. Тэгээ бурхан энэ бүгдийг ойлгуулж өгсөн болохоор би бурханд талархдаг. Ягаад гэвэл өдөр бүр бурханд талархаж амьдрснараа ертөнцийн эзэнтэй байнгын холбоотой байх боломж нэгдсэн. А тэгвэл өнөөдөр би ертөнцийг үзэх үзэлдээ ч гэсэн бас өөрчлөлтийг олж харсан. Энэ өөрчлөлт юу байсан бэ гэвэл хүн юунаас үүссэн бэ гэдгийг би Библиэс олж уйсан. Эхлэл номон дээр хөрөг шороноос хүнийг бүтээж хамраар нь амийн амьсгалыг бурхан өгснөөр хүн амьд оршигчулсан юм аа. Тэгвэл эрэгтэй эмэгтэй хүн яаж үүссэн юм бэ гэдгийг бас эхлэл номон дээр маш тодорхой хэлж өгсөн байсан. Тэгээ ийм энгийн эмийг бид нар яагаад ингэж хэцүү болгож ойлгож хүүхдүүдэд тайлбарлах ёстой юм болоо? Энэ үннийг бас хүүхдүүдэд хэлж өгсөн гэсэн тийм хүсэл надад төрдөг болсон. Тэгээд анх эрэгтэй хүн одоо яаж бүтээгдсэн, түүнээс эмэгтэй хүн яаж үүсч юу болсон? А тэгээд эрэгтэй хүн, эмэгтэй хүн эхнэр нөхрийн харьцаа ямар байх ёстой? А эцэг хүн их хүн хүүхдээ үр хүүхдээ яаж хайрлах тухай ч гэсэн Библиэлд үнэхээр их тодорхой зааж өгсөн байд. Үнэхээр манай нийгэмд өнөөдөр залуучуудын дунд, хүүхдүүдийн дунд янз бүрийн асуудлууд байгаа. Тэгээд тэр асуудлуудыг шийдэхэд өнөөдөр хүмүүс бидний бодлоор шийдэх үнэхээр боломжгүй юм байна. Тэгээд энд Библиэлд хэлсэн гайхамшигтай ишлэлийг би хэлэх дуртай. Хүмүүст боломжгүй, бурханд боломжтой юм аа. Тэгээд энэ ишлэлийг би хүүхдүүдэд хэлэхээр хүүхдүүд гайхдаг л да. Юу гэсэн үг юм багшаа гэд. Тэгэхээр жишээлбэл би та нарт өнөөдөр бурхан байгаа гэдгээ юу юугаар харуулдаг вэ гэдгийг жишээлээд хэллээ л да. Өнөөдөр нар сар, од гариг, ургамал амьтан, байгаль дэлхийг хараад хүмүүс баярлдаг. Ялангуяа зуны үедрэл болохоор өнгө өнгийн цэцэг алгасан сайхан талыг хараад хүмүүс ямар сайхан юм бэ гэж өөрөө ирэхгүй дуу алдаа. Тэр сайхан цэнгэг агаарыг амьсгадаад баярлдаг. Энэ бүхэн бол ертөнцийн хийсний бүтээл юм аа гэдгийг ухаарсан тэр хүмүүс. Энэ бүгд үнийг энэ сайхан мөдийг хүүхдүүд хүмүүст хэлхийн сан гэсэн тийм үсэлээр дүнзэл зүрх сэтгэлд мань бий болсон. Тэгээд энэ бүхнийг өнөөдөр хийж өөрчилдөг хүн нь бол үнэхээр Есүс Христ юм байна. Есүс Христ зүгээр нэг энэ дэлхийд ирээгүй. Бүх хүн төрлөختнийг аврахын тулд ирсэн юм байна гэдэг ойлгож итгэсэн. Тэгээд зүрх сэтгэлдээ итгэсэн тэр цаг мөчөөс ертөнцийн эзэн бүхий л хүмүүсийн амьдралыг өөрчилж байгааг хараад илүү их итгэлтэйгээр ертөнцийн эзэнтэй Бурхны үгийг ойлгож ухаарч Бурхны үгийг дагаж амьдрах тийм хүсэл надад төрдөг болсон. Тэр авралыг авсны дараагаар өнөөдөр миний энэ санаа зовж байгаа асуудлуудыг ертөнцийн эзэн шийдэж өгдөг юм байна. Ертөнцийн эзэн шийдэж өгч чадах юм байна гэдэгт би итгэдэг болсон. Таны залбирлыг сонсоод Бурхан надад энэ тусал төрийг аварсан байна гэдгийг хэлжсэн. Тэгээд нэгтэл нэг орой нөхөр маань бэлгээ өстө бурхан үнэхээр байдсан байна. Өнөөдөр манай ажлын газраас над байр өглөө шинэ байр өгсөн гэд нэг өрөө байр өгсөн гэд төлбөрөө аваад ирсэн. Тэгээ энэ гариг ертөнц нар сар маань ямар ч тулах цэггүй, ямар ч тийм одоо татах юм байхгүй мөртлөө яаж ингэж гайхамшигтайгаар уршин тогтнож байна гэж тань бодож байна гэж асуухаар хүүхдүүд нэрээ тийм юм байна штэ, ямар сони юм бэ гэж сонигддаг. Багшаа бид нарт болохоор биологи хичээл төр сармагчингаас оюун ухаантай хүн бий болсон гэд түүхийн хичээл, нийгмийн хичээл төр заадаг штэ. Үнэхээр тэгвэл одоогийн сармагчингууд яагаад хүн болохгүй байгаа юм гэвэл асуудаг. Би бас сургуулийнхаа үйлдвэрчний байгууллагын ажил хийдэг, анги удирддаг. Ингээд багшууны хувьд бол санаа зовх асуудал маш их байдаг байсан. Тэгээ энэ их санаа зовсон асуудлуудаар яаж шийдэх мэдэхгүй учраас заримдаа баг нойргүй хондог юм уу надад их олон байсан. Тэгэхээр өнөөдөр бид нар амьдралынхаа бүх асуудлыг дандаа өөрсдөө шийдэх гэж ингэж явдаг байсныг бас ойлгож ухаарсан. Тэгээ Иесус Христийн тэр сайн мэдээг сонсоод тэр авралыг авсны дараагаар өнөөдөр миний энэ санаа зовж байгаа асуудлуудыг ертөнцийн эзэн шийдэж өгдөг юм байна. Ертөнцийн эзэн шийдэж өгч чадах юм байна гэдэгт би итгэдэг болсон. Тэгээд тэгснээрээ өнөөдөр би нэгдүгээр нь их амар тайвныг авсан. Өөрөлдөл миний санаа зовж байгаа тэр асуудлууд бол зөвхөн одоо энэ дэлхийн амьдрал, энэ дэлхийн хүмүүсийн асуудал байт юм байна. Тэгвэл энийг өнөөдөр шийдэх арга хүчин нь бол ертөнцийн эзэнд байт юм байна гэдэг ухаарч явсан. Тэгээ би бас ертөнцийн эзний нэг гайхамшигтай ажил хийж өгсөн тухай бас гэрчлэмээ санагдчихэв. Тэгээ нэг удаа охин маань бас найзуудтайгаа жаахан муудалцаад тэгээ орой
явсан. Тэгтэл охин маань 11 цагийн үед гараа явсан байсан. Би одоо тэр тухайн үед бол анзаараагүй тэг унтаад өгсөн. Шүн гинт өглөө үүрээр сэрсэн. Тэгтэл охин маань нэрээгүй ангууд би санаа зовоод яагаад би энд гинт ингэ сэрч вэ гэд харсан ч охин маань байхгүйс. Тэгтэл охин маань яг тэр үед одоо машинтай явж байгаад аваарт орсон байсан. Тэгтэл тэр үед нь би юу ч анзаараагүй нөгөө өглөө босоод хичээлдээ яваад өгсөн. Охин маань хэдэн цагт ирснийг ч анзаараагүй. Гэтэл орон ирсэн хойно манай охин ээжээ гэл тэгэхээр яасан? Хөөе, миний хүү нэр уур чинь яасан бэ? Юу болсон бэ гэсэн чинь би аваарт ороод гэдэг нь бүр гинт гайхад яасан бэ? Юу болсон бэ гэдгсэн чинь та өөрөө босоод залбирсан уу гэл манай охин тэгсэн. Тэр нэрэм би босоод дөрөв цагт босоо би нэрээ ертөнцөө эзэн тандаа залбирсан шүү дээ. Би охиныгаа хаана явж байгааг үнэхээр мэдэхгүй байна. Нөгөө бурхан бол та агуу уучраас өнөөдөр миний охины хаана юу явж байгааг мэдж байгаа. Бурхан минь та надад туслаач ээ гэд залбирсан. Тэгээд хэлсэн чинь үнэхээр бурхан байдсан байна гэж. Ягаад гэвэл би найз салуутаа ингээ машинтай явж хагаад би тэрийг сууж явсан машин бол 2-3 үер гэдэг юу ч үгүй болтлоо ингээд эвдэрсэн. Гэтэл бид хоёр ерөөсө нэг тусал цус гараагүй бид хоёр амьд гарч чадсан. Үнэхээр ертөнцийн эзэн байд юм байна. Таны залбирлыг сонсоод бурхан надад ингэ тусалж бид хоёрыг аварсан байна гэдэг ингэ хэлжсэн. Тэгээд энэ бол би ертөнцийн эзэнд одоо үнэхээр талархдаг. Ягаад гэвэл тэр бас миний бурхан бүх хүн төрлөختний бурхан гэдэг нь үнэхээр үний юм байна. Охны минь ч гэсэн тэр хүнд хэцүү аварт орох үед ч гэсэн бас бурхан эзэн аварт тусалсан юм байна гэдэгт би талархаж явдаг аа. Хүүгээ алдсан тэр хэцүү байх үед хүн үргэлж ямар нэгэн хин нэгэн туслах юм шиг ингэж хайж явдгийм байлээ. Тэгээ 98 онд тарингийн сайн мэдээг сонсны дараагаар ертөнцийн эзэн хүн төрлөختний гэм нүглийг уучлахын тулд хүүгээ илгээсэн юм байна. Тэр загламэ дээр зүгээр нэг нас барсан биш юм байна гэдгийг ойлгосон. Тэгээ тэр үеэс эхлээд миний зүрх сэтгэлд амар тайвныг бурхан өгсөн. Ягаад гэвэл миний бүх гэм нүглийг Иесус Христ тэр загламэ дээр үүрсэн учраас би зүрх сэтгэлдээ нэгдүгт амар тайвныг авч чадсан та талархаж явдаг. Тэгээ манай гэр бүлийнхний дундаас гисэн бас ертөнцийн эзний одоо гайхамшиг тэр хайр инрэл ивэл бас мэдрэгдэг. Тийм учраас манай гэр бүлийнхэн ч гисэн бас сайн мэдээ сонсоод үнэхээр бурхан байдсан байна гэдгийг тэд нар хүлээн зөвшөрдөг болсон. Тэгээ энэ дээр бас нэг гайхамшигтай бас нэг сайн үйл явдал басан. Манай нөхөр анх намайг ингээд Иесусийн тухай ярихад их дургуйцдаг байсан. Тэгээд нэг удаа оо бэлгэ чи нэг нөгөө бурхнаас гуйгарэ нэг байр өх сураг сонсогдож байна гэж надад хэлсэн. Тэгээд тэр нь бол тухайн үед уучлаарэ бурхнаас би одоо бурхан бүтээж өгнө үхвэс биш би бол тэр байрыг одоо өөрөө олж авах боломж байхгүй. Тэр одоо хоёулаа төсвийн газрын ажилчин хүмүүс байр өгнө гэдэг бол бидний хувьд бүтшгүй юм шиг тийм санагдаж байсан. Тэгээд бурхан минь таны хүсэл мөн бол та биднийг байртай болгож өгөх байхаа. Би бол энэ талаар үнэхээр мэдхгүй байна гэдэг ингээд бурхан тантан залбирсан. Гэтэл нэг орой нөхөр маань бэлгээ өстой бурхан үнэхээр байдсан байна. Өнөөдөр манай ажлын газраас надад байр өглөө шинэ байр өгсөн гэдэг нэг өрөө байр өгсөн гэдэг төлхүүрээ аваад ирсэн. Тэгээ энэ бол үнэхээр манай гэр бүлийг ч гэсэн бурхан бас ивэж байгаа ийм гайхамшигтай гэрчлэл байдаг. Тэгээд бас хүүхдүүдтэй харьцах харьцаан дээр ч гэсэн би бас олон зүйлийн өөрчлөлтүүдийг олж харсан. Нэгдүгээр нь бусдыг уучлах гэдэг бол үнэхээр агуу юм байна гэдэг одоо ертөнцийн эзнээс сурсан. Бусдыг чи уучлахгүй бол би ч гэсэн чамайг уучлахгүй гэж Библиэд дээр хэлсэн одоо Бурхны үгийг сонсоод оо би ер нь бусдыг ер нь уучлах гэх юм бол нэгдүгээр зүрх сэтгэлдээ их амар тайвныг авах юм байна. Амар тайван болсноор одоо ертөнцийн эзэн биднийг одоо хайрласан тэр хайрыг бусдад бас харуулах боломжтой юм байна гэдэг ойлгосон. Тэгээд ертөнцийн эзэн бол өөрийгөө байгаа гэдгийг маш олон зүйлээр миний ажил амьдрал бүхэл зүйл дээр надад харуулж өгч байгаа учраас би бурханд талархаж байдгаа.